Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За, Монголд анх удаа үнэт металл, үнэт эдэл, гоёл чимэглэлийн салбарын хамгийн том нэгдсэн үзэсгэлэн форум 4 сарын 15, 16, 17 оны өдрүүд Мишель Экспо олон улсын үзэсгэлэнгийн танхимд зохион байгуулагдаж байна. За, үзэсгэлэнд дотоодын үндэсний үнэт эдлийн үйлдвэрлэгч, шилдэг уран дарханчдын үнэт бүтээлүүд, дэлхийн шилдэг брэндүүд, за, алт, монет, мөнгөн эдлэлийн албан ёсны эрхтэй худалдааны төлөөлөгчд болон бүх төрлийн аксессуар, сургалт сургуульд сургуулиуд болон арилжааны банкнууд энэ салбарт оролцож байна. За, нийтдээ 70 гаруй албан байгууллага, иргэд, иргэдийн 1000 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн дэлгэн танилцуулагдах байна. За, үзэсгэлэнгийн хугацаанд мөн 3 өдрийн туршид форум болон хэрэглэгчдэд хандсан олон төрлийн арга хэмжээнүүд байгааг одоо мэдээлэл өгнө. За, та бүхэнд бас энэ оройн мэндийг хүргэе. За, хэрэглэгчдэд хандсан одоо олон тооны сонирхолтой арга хэмжээнүүд байгаа. За, юуны түрүүнд сорьцын хяналтын газраас бол эрдэнийн чулууг таних, сорьцлох, гэрчилгээ олгох гэх мэт үйлчилгээг бол яг газар дээр үзүүлнэ. За, мөн бид нар хэрэглэгч одоо тухайн өдөр оролцож байгаа оролцогчдынхаа дундаас одоо 100 сая төгрөгийн худалдаа авалт тутамд бол сугалааг өгөхөөр байгаа. За, сугалааны одоо супер хонжуурууд нь юу байна вэ гэхээр Symbol брендийн хос одоо алмазын шигтгээтэй бөгж байна. За, мөн мөнгөн гоё брендийн бол мөнгөн цаг, Сондөр Jewelry-гаас бол одоо алмазын шигтгээ бүхий хослыг бол оролцогч нартаа бэлэг болгож өгөхөөр байгаа. За, мөн 3 өдрийн туршид бол салбарын нэгдсэн форум арга хэмжээ болно. Монголын үнэт металлын үндэсний холбоо, за, түүний гишүүн болох алт арилжаалагчдын холбоо, Монголын бичил уурхай нэгдсэн дээвэр холбоо, ЭФТ холбоо, за, эдгээр холбоонууд бол нэгдээд Монголын одоо үнэт металлын үндэсний одоо анхны том форум арга хэмжээг бол зохион байгуулах гэж байна. За, мөн одоо арга хэмжээнд бол дэмжиж Монгол банк, сорьцын хяналтын газар, санхүүгийн зохицуулах хороо, оюуны өмчийн газар, соёлын яам гэх мэтчлэн байгууллагууд, за, мөн олон улсын төсөл хөтөлбөрүүдийн зүгээс бол Planet Gold төсөл бол дэмжиж хамтран ажиллаж байна. За, мөн хувийн хвшлийн зүгээс ч гэсэн манай энэ арга хэмжээг дэмжиж бас сонирхолтой хөтөлбөрөөр оролцож байгаа. Энд бол Lend CGM-ийг бид нар дурдах нь зүйтэй гэж бодож байна. За, Lend CGM-ийн хувьд одоо экспоны үеэр хүрэлцэн ирсэн нийт одоо худалдаа авагч нартаа, за, хүүгүүгээр, барьцаагүйгээр, одоо урьдчилгаа төлбөр төлөхгүйгээр хүссэн үнэт эдлэлээ бол худалдаа авах тэр одоо зээлийн тий эрхийг бол олгож байгаа. За, үзэсгэлэн маань өглөө 10 цагаас орой 7 цаг хүртэл 3 өдрийн турш үргэлжлэнэ. За, үзэсгэлэнгийн маань нээлтийн арга хэмжээ 4 сарын 15-ны 2 цагт байгаа. За, нээлтийн арга хэмжээн дээр урлагийн тоглолт болон үнэт бүтээлийг дэлгэн танилцуулсан загварын үзүүлбэрүүд болон олон төрлийн бас сюрпризүүд байгаа. Тэгэхээр та бүхнийг бас үзэсгэлэнгийн нээлтэнд хүрэлцэн ирж бас сонирхоорой гэж урьж байна. За, мөн одоо үзэсгэлэнт Монголын хамгийн л одоо чадварлаг уран дарахчуудын сор болсон одоо бүтээлүүд, үнэтэй одоо бүтээлүүд, за, дэлхийн шилдэг брэндүүд, за, бас одоо алт, одоо үнэт металлын арилжаанд оролцож байгаа банк, банк бус байгууллагууд үйл ажиллагаа танилцуулах гэх мэт чинь олон тооны юм одоо арга хэмжээнүүд бол зохион байгуулагдана. За, ингээд 3 хоногийн хугацаанд та бүхнийг энэ анх удаа болж байгаа хамгийн том үзэсгэлэнд хүрэлцэн ирж гэр бүлээрээ үйлчлүүлэхийг урьж байна. Jewelry and Metal Expo 2022.